Тэр модоор Сайн байна уу? Завтаа морил анхны шинэ бичлэгээ хийжээ. Тэгээд намайг ариун цэцэрлэг би блогон дээр ариун контент тавьчих. Үгүй, баасан хүн гэж байгаа л дээ. Манай аав хэлж байгаа байхгүй юу? Тэгээд манай аавын YouTube гэсэн үг. Тэгээд аав маань YouTube хийдэг болохоор би л хийгээд байдаг байхгүй юу? Тэгээд анхны л бичлэг хийж байна. Нэг хариуцлагагүй үйлдэлээс болоод би адмит ингэж бодох юм бол ингээд тийм л 30 100 мянган яаж яваал. Тэгээ одоо би анхны бичлэг дээр юу идэх вэ гэж ийм тараг байгаа ингээ хөлдсөн. Тэгээ энийг хэсгээчээр байтал ингээ хэдүүлээ яриад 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 лээ. Тэгээд энийгээ хэсгээчээд чихэр ичээд, тэгээд энийгээ ингэж алимаа ингэж зүсээ зүсээд ингээд тарагтайгаа хольж идье гэж бодож байгаа. Тэгээ оноо өгөөд тэгээд явъя гэж байгаа. Тэгээ бад ундаа хийж үүссэн ус гэх юм ундаа байгаа. Тэгээд тэр ундаа ингээд үйлдвэрт орцсон. Алаас тоглосон юм тоглосон ям буруу яриад байгаа юм. Ээй. Би одоо тэнийг хатаа. Ийм гаранд хүрээг гаранд хүүр чадахгүй ингээд том алим байгаа. Ай мадаас том хараач. Зарим алимууд энэ хүрдээ штэ. Тэгсэн чинь том алим цаашдаа ингээд тий үргэлжлүүлээд энэ гоё мотивацаа Тэгээд энийг ингэж зүсээ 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 зүсээд идье. Тэгээд За, сайн байна уу? За, сайн байна уу? За, өөрийн чинь дууг сонсдог. Ялангуяа За, юу вэ наа? Тавтай нойсоод байна уу? Унтаж гахаа нохойгоод идээд байна уу? Бас мундаг асуулт. Угаасаа манай Цомоо гэж байгаа. Цомоо бүжигчин тэгээд надтай найз. Тэгээд тэгэхдээ Номикогийн хамаатан болохоор би Номикогийн найз нь ахгүй. Тэгээд Цомоо надтай нийлж болно гэсэн үг. Гэсэн үг. За юу. Тэгээд Цомоог дагаарай манайхаан. Намайг ч их дагаарай, Номико ч их дараарай. Тэгээд Нандин Эрдэн гээд хайгаад үзүүлнэ штэ. Нандаа гэж хайд юм уу яад. Тэгээ би олохгүй байсан байхгүй юу. Тэгээ тэр Далаагийн Нандаа гээд энэ найрамдал байхгүй би тэнтэй найз. Тэгээд тэр ингээд YouTube хийдэг. Тэгээд YouTube-ийн ингээд нэрийг нь хэлэхгүй байсан, амар нууцсан гэж хэлэхгүй байсан. Тэрийг тэгээд олвол тэгээд дараарай, надад хэлээрэй, коммент хэсэгт бичээрэй. Гэхдээ би коммент гаргаж чадах уу? Чадах болов уу? За, магадгүй за юу. Тэгээд за энийг идэж чадахгүй юм шүү. Цай уугаал их юм. За. Дараагийн бичлэг өө дараагийн бичлэгэнд уулзъя. Түр баяртай.